Өнөөдрийн нэг сэдв эко хот гэдэг юмсэн. Тэгээд миний бодлоор одоо чинь энэ хогны асуудал ч юм уу нийтийн тээврийн асуудал гэдэг чинь яг эко хотыг одоо чинь нэг том пиццатаа зөвөрлөх юм бол одоо тэрний нэг хэрчмийнхэн одоо дээрх бясалганы тухай л ярьж байгаа байхгүй бид нар. Тийм. Тэгээд яг хот төлөвлөлтийн чиглэлээр жоохон сонирхдаг хүний хувьд яг хотын тухай ойлголт ер нь бол амар хурдан өөрчлөгдөж байгаа. Хотыг одоо чинь зөвхөн одоо нэг архитектор ч юм уу эсвэл улс төрчид байгуулдаг гэсэн ойлголт ер нь бол байхгүй болсон. Тэнд хотод хэн байна? Тэнд хүмүүс оролцож иж л яг тэрийг бол бий болох боломжтой. Тэгээд ер нь бол яг иргэдийн оролцоотой яг энэ газрын зураглалаар дамжуулаад шийдвэр гаргах төвшөнд одоо яг иргэдийн оролцоог нэмэгдүүлэх гэсэн чиглэлээр бол бид нар 15 оноос хойш яг энэ төрийн бус байгууллага байгуулад одоо ажиллаж байгаа. Тэгээд миний хувьд бол яг үүсгэн байгуулад одоо яг тэргүүнээр нь ажиллаж байна. Тэгээд энэ хугацаанд ер нь бол ингээд иргэд оролцох нь ямар ач холбогдолтой юм бэ гэдгийг л ер нь бол ингээд мэдрээ яваад байгаа. Энийг ингээд юу яхалчих болох вэ? За, юу ч эхлээд хогны тухай шууд ярихгүй заяа. Манай хот бол ер нь бол яг орчин үеийн хотын яг тэр нөгөө нэг төлөвлөгөө бий болсноос хойш ер нь бол 100 жилч болоог байгаа л да. Ер нь бол дэлхийн одоо бусад хотуудтай харьцуулах юм бол ер нь бол одоо нэг нялх хүүхдэл гэсэн үг. Хотын хувьд. Тийм болохоор бид нар яг одоо байгаа яг энэ хотынхоо өнгө төрхийг одоо шууд одоо нэг гадны хотуудтай ч юм уу харьцуулаад шүүмжлэн гэхээс илүү яг бидний онцлог юу юм бэ гэдэг өөрсдийнхөө тэр хотынхоо тухай бид нар өөрсдөө илүү мэдэх хэрэгтэй байна. Тэгэх юм бол бид нар яг тухайн одоо тэр нөгөө нэг тулгамдж байгаа асуудлыг шийдэх шийдлүүдээ арай илүү нэг одоо яг Монгол ухаан гэж яриад байдаг шүү дээ. Тэр зүйлийг бол яг энэ хот төлөвлөлтөн дээр бол гарах боломжтой. Тэгээд ер нь бол залуу хот. Тэгэхээр одоо энэ залуу хот цаашаа яаж явах вэ гэдэг тэр хөгжлийн одоо чих хандлага нь бол яг одоо залуучуудын одоо гарт байгаа. Тэ. Энийг ингэхээр аягүй төвхтэй тий. За яг тэгээд ер нь тийм иргэдийн оролцоотой яг нэг газрын зураглал гэж яг юу юм бэ гэхээр ер нь бол энэ бол амар амархан зүйл. Бараг 1-р ангийн хүүхдийн зургийг хичээлгээ ойлгочих болно. За ер нь бол газрын зураг маань бол дүрслэлийн хувьд бол хүмүүст одоо их энгийн ойлгомжтой байдаг. За иргэд өөрсдийнхөө хэрэгцээ шаардлагыг ойлгоход яг энэ зураг аягүй тийм бодиттой мэдээлэл хүнд өгдөг. За дээрэс нь одоо яг тухайн одоо нэг асуудлыг бид нэр яг системээр нь харах боломжийг нь олгож өгч идэг. Зургийн давуу тал нь. Энийг заавал зураг зурдаг хүнч хийх албагүй. Хинч хийж болно, та нар ч хийж болно. Тэгэх юм бол бид нар тухайн асуудлыг системийн хувьд бүхэлдэн томоор нь харах боломжийг нь олгож өгч идэг. За дээрэс нь орон зай цаг хугацаа гэдэг амар том хоёр хүчин зүйлийг бид нэг одоо талбар дээр авчираад тэрийг харах боломжийг нь олгоно. За тэгээд эн чинь өөрөө юу гэж байгаа юм бэ гэхээр тухайн асуудлын талаарх тэр дүн шинжилгээ тий. За тэгээд тэр асуудлын уялдаа холбоог ойлгох боломжийг нь хүмүүст олгож өгдөг. За гялцуулнаа энэсгээ. За наатаа явчих. Тий. За ер нь бол бид нар яг одоо 3 үндсэн үйл ажиллагаа хийж байгаа. Нэгдүгээр болохоор яг иргэдийн оролцоотой зураглалыг хийж байна. Хоёрдугаарт яг иргэдийг одоо уриалгах гэх юм уу та одоо тухайн хийж байгаа зүйлдээ иргэдийг яаж оролцуулах вэ гэдэг чиглэлээр бол үйл ажиллагаа хийж байгаа. За гуравт нь бол одоо яг энэ мэдээлэл дээр үндэслээд ямар нэгэн судалгаа, дүн шинжилгээ, шийдвэр гаргах төвшөнд яаж нөлөөж болох юм бэ гэдэг чиглэлээр хийж байгаа. За энэ хот ямар харагдаж байна? Ха? Хоёр харагдаж байна уу те? Тэгэхээр юу байхгүй вэ? Одоо бид нар ирээдүйн хотыг яг ингэж төсөөлөх юм бол биднэрт 10 ширхэг дэлхий хэрэгтэй. Энэ бол хизээж боломжгүй зүйл байхгүй юу? Тэгэхээр ер нь бол нөгөө нэг түрүүн хамгийн ихний илтгэгчдэр гарч ирсэн дэлхийн хүн ам бол өсөж гэн, хотчлт өсөж гэн. Хэрвээ бид нар одоо тэр яг одоо байгаа тэр гоё гэж байгаа тэр төсөөллөөр хотыг бий болгоно гэх юм бол энэ бол ямар ч боломж байхгүй. Тэгэхээр эн чинь яг юу гэсэн үг юм бэ гэхээр одоо чинь гэр орол муухай учраас орон сууцчлах нь зөвөө гэсэн үг биш аахгүй юу? За. Оо. За. Тэгэхээр ерөнхийдөө энийг ингээд яриад дуусаа хот гэдэг чинь өөрөө зөвхөн одоо эрчим хүч юм уу зөвхөн зам
зөвхөн одоо барилга байгууламж биш байхгүй. Айгүй олон зүйлийг нэгтгэсэн. Тэн дотор соёл урлаг байна, философи явж байна. Тэгээ бүр үдгүй тэнд байж миний төсөөлөөс хэтэрсэн бүх зүйл тэн дээр байж байгаа. Тэгэхээр бид нэр одоо ч нэг хотын тухай асуудлыг бол зөвхөн одоо ч нэг төлөвлөлт гаргадаг архитекторуудад даатгаж үлдээж болохгүй гэсэн үг. Окей. За тэгээд хүмүүсийг оролцуулахын тулд бид яад юм бэ гэхээр ерөөсөө л цагаан цаас палмастер 2 багт хангалттай. За тэгээд жишээ яг саяны аргачлалаар дамжуулаад хийсэн нэг хэдхэн жишээнүүд байгаа энэ дэр. Одоо чинь энэ бол Сүхбаатар дүүргийн 16 дугаар хорооны цэцэрлэг сургуулийн хүртээмжийг харуулсан зураг байна. Энэ зургийг харах юм бол энд 2 цэцэрлэг байна. 500 м радиус байна. Өнгө нь хамгийн гүн байх тусмаа энэ хэсэг дээр цэцэрлэгт хамрагддаг хүүхдийн тоо их байна. Тэгэхээр энд цэцэрлэг хэрэгтэй юу хэрэгтэй? Нийт цэцэрлэгийн насны хүүхдийн 40 хэдэн хувь юм, 46% нэмж байна. Цэцэрлэгт хамрагдаж чаддгүй гэсэн тоо байгаа. Тэгэхээр одоо яг нөгөө нэг шийдвэр гаргах төвшөнд иргэдийн оролцоог нэмэгдүүлнэ гэдэг чинь яг юу гэсэн үг юм бэ гэхээр жил бол 4 жил тутам сонгуул явж байгаа. Сонгуул болгоноор ямар нэгэн зангиатай нөхөрлөлтөнд очиж байгаа. Тэр хүнд одоо иргэд тэнд амьдарж байгаа оршин суугчид юу хэрэгцээтэй вэ гэдгээ хамгийн оновчтой зөв хэлж чаддаг байх хэрэгтэй байхгүй юу? Тэхийн тулд тэнд амьдарж байгаа хүн тухайн хотынхаа асуудлыг мэддэг байх хэрэгтэй. Надад хүүхдийн мөнгө сайн ээжийн ч юм уу нэг мөнгө хэрэгтэй юу? Надад цэцэрлэг хэрэгтэй юу? Гэдгээ тэр хүн мэддэг байх хэрэгтэй. Тэгвэл тэр мэддэг байх боломжийг нь юу олгож байгаа юм бэ гэхээр тэр иргэдийн оролцоотой төлөвлөлт гэдэг зүйлээр гарч ирсэн тэр мэдээлэл чинь тухайн хүмүүст өгж байгаа. За энэ болохоор одоо нийтийн тээвэр болон одоо гудамжны гэрэлтүүдийг харуулж байгаа. Энэ хороо маань өөрөө 476 орчим гааг талбайг эзэлдэг. Гэхдээ яг энэ зургаас харах юм бол энэ шарууд нь бол гудамжны гэрэл байгаа. Тэр бараг хэдийн 5.1-нд гэрэлтэй байна. Тэгвэл энэ хороон дээр гэрэлтүүлэх хэрэгцээтэй. Энийг заавал одоо нэг шийдвэр гарах хүн очиод энэ тухай яриад ингэх шаардлага. Зүгээр л тэнд амьдарч байгаа хүмүүсийн асуудлаа мэддэг, шийдвэр гаргах төвшөнд хэрэгцээтэй зүйлээ хэлж чаддаг байх нь хамгийн чухал байна. За дараагийн нэг сэдв маань болохоор түрүүн удавлын юм дээр гарч ирсэн зам тээврийн осолтой холбоотой асуудал. За дараагийн слайд руу орчъя. За энэ зураг болохоор Улаанбаатар хотын одоо хэмжээнд зам тээврийн осол хаана хамгийн их гарч байгаа юм бэ гэдгийг ерөнхийдөө одоо яг нөгөө нэг мэдээлэл дээр суурлаад, тоо мэдээлэл дээр суурлаад газрын зурган дээр харуулсан мэдээлэл бөөрөнгийн том байх тусмаа энд осол их гардаг гэсэн үг. Одоо чинь хамгийн том бөөрөнгийн 2 бөөрөнгийн байгаа. Энэ бол Баян бүрдийн тойрог, Баян шөнийн тойрог 2. Өдөрт 3 осол гардаг гэсэн үг. За буцаач та. Тэгэхээр энэ мэдээлэл чинь өөрөө одоо яг юунд хэрэгцээтэй юм бэ гэхээр за одоо энд 3 осол гарч байна гэдгийг бид нар одоо эдийн засгийн хувьд энийг үнэлээд за энэ өдөрт 3 осол энэ ч бол амар асуудал واخгүй. За тэгээд энэ яагаад энэ осол гараад байгааг нь одоо чинь яг тэр community planning гэдэг зүйлээр дамжуулж одоо үнэлээд за гэрэл тойрог юм байна. Аюулгүй тойрог нэртэй аюултай тойрог байгаа юм байна. За энийг тэгвэл бид нэр өөрчлөх хэрэгтэй маань. Өөрчлөхийн тулд төсөвд ийм мөнгө суулгах хэрэгтэй. Тэр энэ мэдээлэл чи өөрөө яг тэрний одоо үнд суурин болж өгч байна гэсэн. За зам тээврийн осолтой холбоотой бид нар нэг судалгаа хийгээд айгүй ер нь үр дүнд хүрсэн. Тэр судалгаа маань юу байсан бэ гэхээр Улаанбаатар хотын хаана хамгийн их зам тээврийн осол гарч байгааг газрын зураг руу оруулаад тэгээд тухайн газрын зураг дээр орсон мэдээлэлээ ангилсан. Одоо ч хүүхэд өртснөөр нь. Тэгээд тэр хүүхэд өртөж байгаа мэдээлэл нь газрын зурган дээр байгаа юм чинь сургуультайгаа ойрхон байна уу? Сургуулиасаа хол байна уу? Сургуультайгаа ойрхон байвал шалтгаан нь юу байгаа юм бэ гэдэг зүйл нь угаасаа зурагч өөрөө хэлээд өгчдөг. За тэгээд тэн дээр бид нар 45 дугаар сургууль, Орос 3 дугаар сургууль, 58 дугаар сургууль гэсэн 3 сургууль дээр энийг эхэлжсэн. За тэгээд 58 дугаар сургууль дээр ямар асуудал байсан гэхээр ер нь бол хорооныхоо хүүхдүүд явдаг. Гэхдээ холоос нөгөө гэр оролцоос ирдэг учраас ихэвчлэн дандаа алхаж ирдэг. За ер нь бол яг зам тээврийн осол гэхээсээ илүү нөгөө халтаргаа гуулгаа дээрэм тоноолтой холбоотой асуудлууд тэнд гарч байгаа. Гэрэлтүүлгийг нэмэх хэрэгцээтэй. За Орос 3 дээр бол нийт хүүхдийн Орос 3 дугаар сургуульд явж байгаа нийт хүүхдүүдийн бараг 50 орчим хувь нь зайсан 120 одоо тэр нөгөө нэг нарны юу лээ цэцэрлэг төрөлнгийн араас ирдэг. Тэгэхээр тэр чинь өөрөө нөгөө төгжрлийн нэг үнд суурь байгаа. Дээрээс нь айгүй олон хүүхдүүд одоо яг өөр өөрсдийнхөө машинаар Орос 3 руу явдаг учраас хороол дундах
төгжрлийг бий болгодог гэсэн асуудал байсан. За тэн дээрээс үндэслээд бид нар за ийшээгаа бол одоо сургуулийн хүүхдээ автобус хэрэгцээтэй байна. Тэгэхээр одоо байгаа 5 автобусан дээр нэмээд 3-ыг нэмэх автобустай болох хэрэгтэй. Тэгэх юм бол бид нар одоо тэр нөгөө нэг хүүхэд болгон том машинаар сургууль руугаа биш нэгдсэн журмаар ингээд сургуулийн хүүхдээ автобустай авч болох юм байна гэсэн. За 45 дугаар сургууль дээр ямар асуудал гарсан гэхээр анх гэж одоо 2 жилийн өмнө шүү дээ. Ордог гардаг хаалган одоо 2 дугаар төрхлүүгөө харсан байсан. Тэрийг мэдхүү. Шууд гүгээл зам руу. Тэгээ бид нар тэн дээр бол 2 ерөнхийдөө гаргалгаа гаргасан. Нэгдүгээр одоо гол хаалгаа бол урдаа гарах хэрэгтэй. Эсвэл хуучин байгаа хаан банкныхаа эсрэг талд байгаа хаалгыг ашиглалтанд оруулах хэрэгцээтэй гэдэг байдлаар ажилласан. Гэхдээ хаалгаа бол урагшаагаа гаргасан. Тэгэхээр ер нь бол эндээс бид нар үзэхэд одоо тэр нөгөө нэг тухайн асуудлыг шийдэхэд яг иргэдийн оролцоотойгоор юм төлөвлөлт хийгээд ямар нэгэн тийм зураглалт хийж ажилласнараа бүр амар бага зардлаар хамгийн зөв гаргалгаа гаргаж чадсан байсан. За дараагийнхаа навчээ. За явчээ. Ер нь бол манай гэр хороолол бол дэлхийн хаач واخгүй сууршил шүү. Яг муухай юм байгаа л да. Гэхдээ өнгө төрхтэй тэр хүмүүсийн тэр соёл тэнд амьдарч байгаа юм гэж шал өөр байхгүй юу? Бид нар арай өөр өнцгөөс нь харах юм бол бас гоё юм байгаа тэнд бол. За тэгээд яг энэ болохоор хотын хогны асуудлыг шийдэх гээд Сүхбаатар дүүргийн одоо яг төсөв дээрээс энэ хогийн цэгийг 6 сая төгрөгөөр барьсан. Тэгвэл хогны асуудлыг шийдээгүй асуудал үүсгэсэн. За тэгээд хүмүүстэй бид нар асуудал хаана байгааг зургаар гаргасан. Гэтэл нэг хорон дээр 6 ширхэг юм хогийн цэг барьсан. 36 сая төгрөг гэсэн үг тийм. Окей, дараагийнх нь. За тэгээд тэр 6 одоо энэ нөгөө нэг түрүүний хороо нөгөө хогийн цэгүүд нь байрлал нь энэ байна. За тэгэд энэ хогийн цэгүүдийг буулгая. Асуудал нь хаана байгаа юм бэ гэдгийг нь бол ярилцсан. Тэгсэн чи ямар асуудал байсан бэ гэхээр дараагийнх нь уншчаа. Дахиад явчих. Наадах чинь дахиад дараа. Ямар асуудал байсан бэ гэхээр хогны компани сард нэг удаа ирж хог авдаг. Айл болгоны хогийг. Гэхдээ нэг удаа авахдаа автоматар тогон дээрээс нь 2500 авчиж байгаа. Орон сууцны хороололд амьдарч исэн ч хамаагүй хогийн 2500 төгрөгөөр авна. Гэхдээ өдөр болгон авна. Тэр чинь ялгаатай үйлчлэг үзүүлж байгааз. Гэхдээ байршлаас нь хамаарад ялгарлан гадуурхах үйл ажиллагаа явагдсан гэсэн үг юм байна. Гэхдээ за яг 30 хоногт нэг удаа ирж авч болно. Гэхдээ хизээ ирж авах тухайн хүнд мэддэг байх хэрэгтэй байхгүй юу? Тэгвэл тэр нь юу вэ гэхээр хог тээврийн хуваар гэдэг нэг юм байна. За дахиад нөгөө нэг газрын зураг байна. Батөржинд амьдардаг. Батөржийн хогийг сар болгоны нэгэнд ирж авна. Та зөвшөөрж гинөө? Зөвшөөрж гин. За би ч гэсэн зөвшөөрж гин. Тэгээ би 30 хоногийн дотор хогоо гаргахгүй 30 хоногийн дараа ихэд чинь би өгнө. Ерөөсөө ийм энгийн зүйл байхгүй. За тэгээд нөгөө нэг хогийн цэг байсан газрыг цэвэрлээд хогны хуваарийг хорооны айл болгонд хэвлж өгөөд ингээд яг энэ ажлыг хийхэд зөвхөн нэг хогийн цэгийг зассан мөнгө нь 2 сая төгрөг болсон. Тэгэхээр эн чинь юу гэсэн үг юм бэ гэхээр хэрвээ чи өөрийнхөө амьдарч байгаа хотын асуудалд оролцохгүй бол хамгийн их зардлаар хамгийн тэнэг шийдлийг хэн нэгэн гарган чиний өмнөөс. Хэрвээ чи өөрөө оролцох юм бол хамгийн бага зардлаар өөрийнхөө хамгийн хүссэн тэр үйлчлэгээ бий болгож чадна. Окей. Тэгээд эндээс бидний нөгөө нэг одоо өмнөх хилтгэгчдийн өндөр ч гэсэн гарлаа. Яг юу вэ гэхээр хамтын ажиллагааны уялдаа холбоо гэж зүйл. Одоо ч яг энэ төсөл хийхээс өмнө одоо ч хороо түүх хоёр л хоорондоо л ингээд ажиллаад байна л гээд байгаа байхгүй юу? Яг тэд нар бол ажиллаж байгаа. Ажиллаа л байгаа. Тэгтээ нөгөө нэг хоггүй болох гэдэг нь иргэдээсээ юу ч асуухгүйгээр ажиллаа л байгаа байхгүй юу? Тэгээд асуудал байгаа л гэсэн. Тэгэл энийг харин зүгээр иргэд нь оролцоод бид нар ингэмээр байна гэж нэг жоохон л мэдчихэж байгаа ш тэр чинь. Ингээд л асуудлыг шийдчихэж байгаа хөнгөн. За тэгээд бид нар одоо яг манай байгууллага энэ 12 оноос хойш гэр чинь одоо 6 жил болж байна. Өнөөдрийг хүртэл бид нар яг одоо хотын хэмжээний яг хог тээврийн хуваарийг цахим болгоод zero waste цэг юм гээд цахим утас нээсэн байгаа. За тэгээд явандаа бид нэр тэр мэдээлэлээ хотод ер нь бол хүлээлгэж өгөөд хотын одоо хогны
дүрм журам гэдэг юмд одоо тэр тээвэрлэгч компани одоо яг заавал одоо энэ хуваарийн дагуу иргэдэд ингэж үйлчлэгээ үзүүлдэг болно гэдэг юмыг суулгах гэдэг одоо яваа л байна. Тэгээд ер нь бол амар гоё кул төсөл хийхээсээ илүү энийг цаашаа яаж доктортой авч явах вэ гэдэг бол амар том асуудал. Одоо яг энэ төслүүдийг ингээ харахад бол амар бага зардлаар. За одоо яг донор байгууллагуудын хэрэгжүүлдэг за төсвийн одоо тэр юм хумаар хийдэг зардлаас баг хэд дахин бага зардлаар одоо иргэний нийгмийн байгууллага иргэдийн оролцоог хангаснараа энийг бол ингээ ямар ч гэсэн эхлүүлсэн байгаа. За тэгээд нөгөө миний хэлэх гээд байдаг ер нь бол одоо байнга л ярьдаг зүйл дээ. Хэрвээ чи энэ хотод амьдарч байгаа бол чи эзэн шиг л байх хэрэгтэй. Хаана юу байгаа мэддэг байх хэрэгтэй. Хэрвээ чи хотынхаа тухай тэр асуудлыг мэдэх юм бол тэрийг өөрчлөх гэж оролцож чадна. Хэрвээ чи мэдэхгүй бол зүгээр л хин нэгэн хүн за ингээд нэг Америкт нэг гоё юм байдаг энийг хийчээ. Тэгээд чи тэрнгээр нь явна гэсэн үг. За дараагийн хуудас руу орчих. За энэ болохоор яг туул голын иргэдээр хог хайж байгаа машин. За энэ дахиад хогны асуудал да дараагийн зураг руу орчих. Тэгээд энэ зураг болохоор Улаанбаатар хотын хэмжээнд барилгын хог хаягдлын одоо газрын зураг гэсэн үг. За энэ бол дархан цаацтай богд бол тэрэлж одоо тусгай хамгаалтай газар. За тэгээд туул голын 200 м яриад бас хуулиараа байгаа шүү энэ чинь бүр. За энэ улаан цэгүүд нь болохоор одоо яг тэр нөгөө байшин барьж байгаа сайтууд гэсэн үг. Энэ ногоон цэгүүд нь болохоор энэ ногоон цэгүүд нь болохоор энэ байшин барьж байгаа компаниудад материал нийлүүлдэг бизнесүүд гэсэн үг. Энэ хар цэгүүд нь болохоор албан бус барилгын хог. Хаагур байна. Голын хөндийгөр байгааз. Тэгэхээр бидний одоо хөгжөөд байна гэдэг ингээд нэг конкрет бетон жүнгэл болгоод байгаа тэр зүйл маань яг үндэ эсрэгээрээ нөгөө талдаа байгалаа бохирдуулж байгаа байхгүй юу? Яг энэ ч өөрөө нэг хотчих үйл явцыг буруутгах байгаа юм биш. Гол нь энэ ч өөрөө нэг юм механизм систем байх хэрэгтэй. Тэгээ тэрийг бий болоход ер нь бол энэ иргэдийн оролцоотой газрын зураглал гэдэг зүйл бол амар том ташуур болж өгнө ер нь бол. За дараагийн тал орчих. За энэ болохоор усны хүртээмжийн асуудал. За энэ дээр миний нэг ярьдаг зүйл болохоор одоо чинь дэлхийн хотууд дээр нөгөө алхахад одоо тааламжтай хот гэх юм уу одоо бүх үйлчлэгийг ингээд алхаж авах боломжтой хот гэдэг. Гэхдээ манай хотод дээр болохоор одоо энэ гэр хороололд ус авах радиусыг одоо яг тэрнгээр яваад байгаа байхгүй юу? Боддоо чи 20 литр ус бариад 500 м яваад үз. Энэ бол ямар ч боломжгүй. Тэгээ ямар замаар явж байгаа лээ. За тэгэхээр яг энэ бол харахад бол яг стандарт зураг. Гэхдээ Монголын нөхцөл бол өөр шүү. Тэгэхээр бид нэр тэрийг бас бодхол хэрэгтэй. Яг тэр стандарт ч юм уу тэр нь одоо яг ямар үйлчлэгэн дээр ямар байх ёстой юм бэ гэдэг энийг чинь өөрчлөх зүйлүүд бол байна л гэсэн үг. За дараагийн тал орчих. За гол за энэ зураг л орчих. Энэ зураг болохоор зүгээр л Google-ээс авсан зураг. Аль хэсэг вэ? Тууланч туулал да. Яг аль тэрний аль хэсэг вэ? За энэ шоу биокомбинат гэхгүй. Сонгоны амралт энэ байна. Энэ нэг хоёр өнгөтэй юм урсаад байгааз. Энэ нөгөө нэг харьгаа нөгөө бидний одоо нөгөө нэг жолонгоос татсан ус мос нөгөө арьс шир дадаа гэдэг юм уу энэгээр урсаад ийм нэг сонин өнгөтэй явж байгаа. Энэ болохоор яг бохирдлгүй арай нэг цэвэр туулна явж байгаа. Тэгээд хамгийн сонирхолтой нь энээс доошоо амар болон өндөгний үйлдвэрүүд байдаг шүү дээ. Дахианы махны үйлдвэрүүд, сүүний үйлдвэрүүд. Тэгэхээр тэд нар чинь одоо яг нөгөө нэг хүнд металлаар бохирдсон хамаг хог мог юмаа тээцсэн тэр усаар чинь ундалж байгаа шүү дээ. Эргээд тэрийн та нар идчихэж байгаа байхгүй. За бид нар бүгд. Тийм. Тэгэхээр хот гэдэг чинь өөрөө зөвхөн ингээд нэг жижигхэн юмыг ингээд шийдснээр эко болчдгоо. Тэр чинь өөрөөсөө бүх юмыг орж байгаа. За энэ болохоор бид нар Улаанбаатар хотын гэр хороололд хашаандаа жимс тарьдаг, ногоо тарьдаг, хүлэмжтэй айлуудыг зүгээр л газрын зураглал оруулж үзье. За нэг сонирхолтой зүйл ажиглагдсан юу гэхээр за энэ улаан цэгүүд болохоор одоо хашаандаа ингээд нөгөө нэг жоо эко айл гэсэн үг байхгүй ногоо могоо тарьдаг тий. За тэгээд энэ хөх нь болохоор худаг. Тэгэхээр эндээс ингээ харахаар худагтайгаа ойрхон гэхдээ ингээ хөрш айлууд их бие биенээсээ харж юм хийдэг. За энд нэг хоёр худаг байгаа. Энэ бол шинэ баригдсан худаг. За тэгээд энэ болохоор 500 м радиус байна. Яг саяных нь адилхан. Тэгээд
ногоо тарьдаг одоо айлууд маань хэрвээ одоо чи нэг худгаасаа одоо 500 м-ээр радиусаас хол бол тухайн айлууд гүний утгатай байгаа. Одоо энд хаана вэ гэхээр 6 бодол 7 бодол байхгүй. Одоо тэрэнд байгаа айлууд одоо хашаандаа нэг жоохон нүх ухаад гарсан усаар ногоогоо осож байгаа гэсэн. Гэхдээ энэ айлуудын хөрсний бохирдлын асуудлын талаар яриад ч хэрэггүй. Тэрнээс дээшээ байгаа бүх айлын жоорлон одоо 2 м-ийн гүнтэйгээр ямар ч фильтргүйгээр газар руугаа орж байгаа. Хамттайгаа. За тэгээд нөгөө нэг бүр анхны нөгөө үзүүлсэн хогийн цэг дээр яг тэр төслийг ингээ хэрэгжүүлээ яаж хаад анх бол одоо хүмүүс энэ бол ингээд Баторжийн төсөлч гэдэг юм уу те. Энэ л хийдэг гэсэн нэг тийм ойлголттой байсан. Тухайн хүмүүсийг яаж бүр яг өөрсдөө хийсэн юм шиг тийм мэдрэмж төрүүлэх гэдэг чинь бүр амар чухал. За тэгээд тэн дээр ингээд амар хүүхдүүд ирж тоглодог байсан. За тэгээд тоглодог хүүхдүүдтэйгээ нийлээд тэгээд амар гоё граффити зурдаг залуучуудтай нийлээд тэнд зүгээр зураг зурцсан. Дараа нь тэр нөгөө хогийн талбай байсан газар энэ Баторжих биш тэнд байгаа бүх хүүхдийн өмч болсон. Яг тэгэхээр энэ хүүхдүүд өөрсдөө энд нөгөө оролцсон байхгүй. Ямар нэг юм хийцэн учраас өөрсдөө ингээ хайрлаад ингээ явааддаг. За дараагийн зураг маань болохоор орон нутгийн хөгжлийн сан гэж мэдхүү. Мэдэн тэ. Яадаг гэлээ. Ер нь хорооныхоо орон нутгийн хөгжлийн сангийн хурал цууж үтсэн юм байна уу? Байхгүй тий. Суу. Суухгүй юм болохгүй нэгэ шүүмжлээ яваад иж болохгүй байхгүй. Тэгэхээр Улаанбаатар хотын хэмжээнд гэр хорооллын бүх хороон дээр орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр хийгдсэн ажлуудыг газрын зураглалд оруулсан юм бол хаана яг ямар ажил хэдэн төгрөгөөр хин гэдэг компани хизээ хийцэн бэ гэдэг мэдээлэл нь байна. Яг хөө энийг шүүмжлүүлбэр шүүмжлэх юм бол мангар их байгаа байхгүй. Одоо чинь туризм гэдэг нэртэй компани годамжны гэрлийг явьж байгаа байхгүй. За тэгээд дараагийнх нь орчих. Дараагийнх дээр нэрээ сонирхолтой юм байж юм. За энэ болохоор орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр зөвхөн 14 онд хийгдсэн ажлыг зүгээр амар энгийн тооцоол хийж үзсэн. За чиний Бах ханга 2 дугаар ороо 1942 хүнтэй 14 онд 360 сая төгрөг авсан. Нэг хүнд ногдох орон нутгийн хөгжлийн сангийн мөнгө нь 185 мянган төгрөг. Сонгойхын дүүргийн 22 дугаар хороо 18441 хүнтэй 14 онд 179 сая төгрөг авсан. Нэг хүнд ногдох нь 9,755. Тэгэхээр эн чинь өөрөө юу гэдэг юм бэ гэхээр нөхөр иргэн та хорооныхаа асуудалд оролцохгүй бол эн чинь төсрийн мөнгө байхгүй юу? Ашигт малтмалын онцгой албан татвар, нэмэгдсэн үрдгийн албан татвар чивийн мөнгийг өгж байгаа. Хэрвээ чи оролцохгүй явах юм бол ингээл энэ бүх юм чи ингээ сайхан ингээл дуусна. Нэрээ шүү. За дараагийн орчээ. За яг энэ зургийг хийхдээ бид нар давхар зорилтод бүлэг гэж хүмүүс амар их ярьдэн штэ. Амар гоё. Ер нь төсөл болгон дээр зорилт хүндээ хүрнэ гэж яриад бараг лооцсон болцсон тий. Гэхдээ яг зорилт бүлэг гэж яг хэнийг хэлээд байгаа яг тухайн хүндээ яаж хүрэх гээд байгаа гэдэг тийм ерөөсөй байдаггүй байхгүй. Тэгээд бид нар яг орон нутгийн хөгжлийн сан дээр энэ зургийг гаргасан. Энэ зураг юу гэвэл гэхээр одоо түрүүний юуны Чингэлэн 15 дахь хороо нийт 8964 хүнтэй өрхийн тоо бага гэсэн юмнууд байгаа. За ингээд хороо маань ингээд хэсэгт хуваагдаж байгаа. Тухайн хорооны хэсэг нь ингээ өнгө нь гүн байх тусмаа энэ хэсэг дээр одоо амжиргааны баталгаажих төвшнгөөс доогуур орлоготой иргэн их байна гэдэг нь хэлж өгч байгаа. Хотын төв нь ийш байгаа гэсэн үг. Аслагдах тусмаа. За тэгээд энэ улаан бөөрөнгийн, шар бөөрөнгийн хоёр байна шүү дээ. Улаан нь том байх тусмаа өргөх толгоолсон иргэн их байгааг нь хэлж өгч байгаа. Шар нь бол хөгжлийн бэрхшээлтэй иргэн. За тэгээд эн чинь юу нэ? Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хувьд бол гендер харилцаа бол ер нь бол ойролцоо. Гэтэл өргөх толгоолсон иргэний хувьд бол за бүр 100%. Би бол баттай 100%. Нийт иргэдийнхэн бараг 80-аас дээш хүн дандаа эмэгтэйчүүд байгаа. Тэр энэ асуудал мөн хотын асуудал. Мөн үстэй. За, байж буцаач та. За тэгээд энэ мэдээлэл бас Улаанбаатар хотын гэр хорооллын 9 дүргийн гэр хороол дээр бүгднгээрээ гараад
бас паблик болсон байгаа. Тэгэхээр энийг бол ингээ ашиглаад явах боломжтой байгаа шүү. За дараагийнх нь. За тэгээд манай байгууллага болохоор ингээл нэг 9 шидийн газрын зураг хийгээд байхгүй. Энийга хүмүүст хүргэх зорилготой юм үзэсгэлэн зохион байгуулалт юм. Хоёр хотын цадиг гэдэг нэртэй. Тэгээд нодлон жил бид нар яг нэг Дэнжимингийн ногоо нуур дээр энэ үзэсгэлэн зохион байгуулсан. Тэгээд тухайн жилүүддээ хийгдсэн бүх газрын зургуудаа зүгээр л хүмүүст нээлттэйгээр ингээд хүргэждэг. За энэ жилийн үед бид нар яг энэ үзэсгэлэнг бас дахин зохион байгуулах төлөвлөгөөтэй байгаа. Гэхдээ үзэсгэлэнгээ бид нар ямар нэгэн гоё галерейд хийхээсээ илүү яг одоо тэр нөгөө нэг гэр хороолт ч юм уу те задгаад орон зайд энийг бол ингээд зохион байгуулдаг. Тэгээд ер нь бол нэг сарын хугацаанд үргэлжлэнэ. Хин ч ирж болно. Яг сонирхолтой нь бид нар анх нөгөө энэ үзэсгэлэнгээ зохион байгуулах гад амар олон сэтгүүлчдийг урьсан уг нь бол. Sorry, нэг ч хүн ирээгүй. Ийм үзэсгэлэн дээр. Тэгээд дахиад бид нар саяхан бас нэг арга хэмжээнд бас үзэсгэлэнгээ нээсэн. Ер нь гэхдээ сэтгүүлчд маань яг иймэрхүү сэдв гэхээсээ илүү өөр сэдвийг айгүйх сонирхтой юм билээ ер нь бол. Үгүй тэр хулгай амулгай юу ч гэдэг тэр уус тэр мөр. Тэгэхээр одоо бид нар яг нөгөө нэг одоо түрүүн хинийх тараас нөгөө сошиал юу гэлээ нийгмийн инновацлог байдал гэж юм яриад байна шүү дээ. Тэгвэл тэрийг хийх хүмүүс чинь хин юм бэ гэхээр одоо яг тэр нөгөө нэг хүмүүстэй одоо тэр нөгөө нэг сэтгүүл зүгээр ажиллаж байгаа хүмүүс сэтгүүлчид одоо яг зүгээр нэг тийм тоо чанарны асуудлаас илүү яг бүр юм хотын тухай юм том асуудлыг одоо цогцоор нь барьж аваад тэрний нэгийг ингээд онцлоод бүр дагнаад ингээд явах хэрэгтэй байхгүй юу. Тэгээд дахиад нэг сэтгүүлч жоохон байгаа юм шиг үү те. Тэгэхээр би зүгээр Америкийн одоо тэр нөгөө нэг амар гой тэр хотын төлөвлөлтийг одоо ийм байх хэрэгтэй гэж нөлөөсөн юм чи яг үндэ сэтгүүлч юм байдаг байхгүй. За дараагийн. Дахиад тэгээд энэ үзэсгэлэнгийн хэсгүүд байна. За тэгээд эко хот гэдэг ер нь бол сэдв штэ. Тэгээд одоо энэ зураг бол одоо Америк комик зураачийн зурсан зураг байгаа. Харах юм бол орон сууцны одоо нэг аяг тав угааж байгаа угаалтаар доор нь гэр хороолол ус авж байгаа юм байгаа. Магадгүй бид нэр эко хот гэдэг зүйлийг зүгээр гаднаас хайх биш. Яг одоо бидний одоо яг энэ гэр хороолт ч юм уу те нүүдлийн соёл гэдэг чинь яг үндэ бол эко аахгүй. Тэгээ бид нэр яг тэрийгээ илүү жоохон зүгээр нэг зарим нэг ганц хоёр юм сайжруулах хэрэгтэй шүү дээ. Ганц хоёр юм гэдэг дотор ч ариун цэврийн байгууламж байна. Дулаат суулгын асуудал байна. Бараг хоёрхан юм биш үү? Тэр энэ асуудлуудыг бид нэр шийдчих юм бол бараг дэлхийд таанч байхгүй эко хот бол бидний хаяанд л байгаа байхгүй юу энд бол. За.